Үндэсний эрхчлөлөө тусгаар технологи сэргээ мандуулсны баярын өдөр энэ сарын 29-нд тохиож байна. Улсын хурлын 2007 оны 8 дугаар сарын 16-нд 12 дугаар сарын 29-ний өдрийг нийтээр тэмдэглэлт өдөр болгон улмаар 2011 оны 12 дугаар сарын 23-ны өдрийн хуулиар үндэсний эрхчлөлөө тусгаар технологи сэргээсний баярын өдөр хэмээн нийтээр тэмдэглэх баярын өдөр болгохоор хуульчилсан юм а. Тиймээс ирэх даваа гарагтай бүх нийтээр амарна. Монголчуудын сэргэн мандалтын ихийг тавьсан 1911 оны үндэсний эрхчлөөний хувьсгал нь төрд ёсны эртний уламжлалтай Монголын ард түмний түүхийн онцгой уус, хойч үеийн бахархан дурсах түүхэд үйл явдал юм а. Монголчууд 13-аас 14-р зуунд дэлхийн түүхийг тодорхойлж байсан хүчрэг байдлаас алдсан хоорондоо зөрчилдөж хагран бутарснаас үүдэлтэй. Энэ нь Монгол төрийн багныг хазаалгаж Манжичийн улсын эрхшээлдээ ороход хүргэсэн гэж түүхчид үздэг. Монгол улсын түүхэнд 203 жил үргэлжилсэн Манжичийн гүрний ноёрхлыг 1911 оны 12 дугаар сарын 29-ний өдөр эцэс болгон монголчууд үндэсний тусгаар технологи зарлаж 8 дугаар богдыг Монгол улсын шашин төрийг хослон баригч хэмжээлшгүй ирэхэд хаанд өргөмжилсөн түүхтэй. Түүнд төрийн тамаага далбаа өргөмжлөл хүндэтгэлийг өргөж 5 яам бүхий засгийн газар байгуулах түүхэн шийдвэр гарган тусгаар тогтносон богд хаанд Монгол улсыг бол байгуулсан. Энэ жил үндэсний тусгаар технологи сэргээ мандуулсны 114 жилийн ирэх даваа гарагт тохионо.